Guys, тэгээд өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ ямар нэртэй вэ дээ, нэрийн сая марчиж нэг юм амар гоё тоглоом орсон. Ер нь бол зураглал нь амар гоё. Тэгээд би бол Elon Musk, та нар харж байгаа бах, энэ Go Home гэдгийн Home гэдгийн дээшээ харах юм бол энэ нар би бүр секундэнд бүр 4 ба бүр 100 200 доллар болж байна, guys. Яагаад Elon Musk шиг тэр бумтан болов? Яг хөө тэр бумтан болох болоог байна л да. Зүгээр яг хөө ингээ мөнгө эгээл үж байна. Yeah. Энэ тоглоом ер нь бол нэлээд гоё. Тэгээ би ер нь бол эхлээд нэг нэг хамгийн суу нэг хідэн хамгийн суугийнхаа нэг хідэн нэг хоёрт ордог юмнуудыг нь авцсан байна. Тэгээд эдрийг нь авах юм аваад мөнгө авдаг юм тоглоом. А за, тэгээд ер нь бол энэ тоглоом ер нь бол нилээн гайгүй хөөрхөн тоглоом байлээ. Ер нь бол нилээн гоё тоглоом. Yeah. Тэгээд энэ дээр болохоор Rebirth, миний Rebirth одоо та нар харж байвал зүүн дээд булны одоо жоохон доогуур нь Rebirth гэсэн дөрөв тоо байгаа шүү дээ. Одоо энийг нь одоо жишээлбэл би одоо ингэнэ гэсэн үг байхгүй, 10 Rebirth-тэй олонгуутлаа энэ Royal King-ийг аваад, 50 Rebirth-тэй болохоор энэ Pumpkin гэдэг аваад, тэгэл яа, ер нь бол тэгэх юм бэлээ. Бүр Corrupt Hacker гэж байгаа юм байна. Бүр Rockstar, Tixman, Tix Investor, Boxer, Ninja. Ninja гэх юм бол бас бонусанд нь Boxer өгөх юм байна. Ер нь бол үнэхээр гоё тоглоом ээ. За, эдрийг одоо ингээд ингээ аваад байна. За, тэгээд хамгийн гол нь энэ тоглоом нь ингээд ерөөсөө ингээд те бүр ер нь ингээ баг ерөөсөө уйдаахгүй амар гоё тоглоом зэ. За, хэдүүлээ тэгээд энэ дээр болохоор тэгээд бичлэг хийгээл яваал байна. For always. Одоогоор ер нь бол мөнгө гэдэг зүйл хамгийн чухал болж байгаа. Гэхдээ одоо энэ shop н дээр бол мөнгө бол хэрэггүй, харин rebirth-энд л хэрэгтэй юм байлээ. Би 5 rebirth эдрийн дарах хэрэгтэй байсан байт. Би нэг rebirth-ийг дарснаас болоод бага rebirth хийсэн байна, guys. За, одоо шууд 9 rebirth болсон. Нэг нь rebirth дутуу байгаа юм байна тий. Okay. 5.5 к та болонгуутлаа л яач. За, эндээс мөнгө авал, мөнгө авал. За, 14 rebirth болчлоо. Би уг нь яг 10 болгоё гэж бодчихсон л та. За, Royal King-ийг авсан. Вүү. За, миний анхны rebirth-ээр авсан Brainrot бол юу лээ? За, энийг арай өөр төвшний газар тавина. Энэ энд болохоор худалдаж авсан, энд болохоор Flores гэнэ үү? Энэ юу юм бол? За, мэдгүй мэдгүй. За, энэ place дээр болохоор хэдүүлээ. Royal King-ийг тавьцгаая. Энэ бол те анхных. Yeah. За, хэдүүл одоо энэ хакерыг би хизээд авсан болов. За, энэ тавьчих. Агуу ингээд. Yeah. Good. Одоо ингээл энэ ингээ мөнгө олоол юм. За, тэгэнгүүт, guys, энэ тоглоом дээр одоо хамгийн амар сайн юм гэх юм бол би нэг rebirth хийсэн болохоор одоо энэ auto гэд миний одоо доор харагдаж байгаачлан одоо click дарж штэ. Click ний баруун талд байгаа auto гийн зөв нэг rebirth ийг л авчт юм лээ, амар амар амархан. За, мафия boss, тэгээд хакер хоёр, ер нь хакер нь л одоо жоохон хэрэгтэй байгаа. За, эдрээс мөнгийг аваад, арай гэж олсон мөнгийг аваад, тэгэл дампуураа л. Royal King хаан юм чи хааныхаа цалинг аваа тий бас. Надад бас тусалж өгч шүү. Оо, 20 rebirth ёо солгоороод юм. 20 rebirth болсон. За, дахиад нэг Royal King авчи. Гэтэ энэ тоглоом ингээд сүүл рүүгээ яваад ирэх юм бол гацах баха. Би ер нь бол тэгж бодож байна. Сүүл рүүгээ яваад ирэх юм бол ер нь гацах л бах. Яа. Яг гэвэл энэ тоглоом чи ингээд секунд тутам мөнгө олж байгаа юм чинь те. Одоогор надад нэг юм жоохон гацалт ирсэн л байна. Ер нь бол би бол энэ дээр шууд Elon Musk болж байна л доо. Guys, одоо ингээд яриад. Сайн байцгаана уу, хүмүүс. Бүр ингээд костюм бич. Одоо ингээд миний хувцсны дээр яг гоё таарчтай. Сайн байцгаана уу, хүмүүс. Өнөөдөр би та нарт хэрхэн минутанд 20 мянган доллар олохыг зааж болно. Гээл. Тэгэх юм бол бүр ална өстэй те, guys. Яас гоё санаа шүү гэж. Тэгээ хамгийн сайн би бодож байгаа хгүй. Ингээд энэ тоглоом дээр хэрвээ AFK лах юм бол яг хэр их мөнгө олох бол гэж ер нь бол би бодож л байна. Royal King-ийг авах боломжтой юм байна. Гэхдээ би шууд 15 rebirth тэгээд. За, одоо дараагийнх нь Pumpkin God-ыг хэдүүлээ авах хэмжээний мөнгөтэй болохоор уулзцгаая. Тэр бай. За guys, хэдүүлээ ер нь бол шууд 51 rebirth болчлаа. Мөнгө бол те бүр амар гацааж байна. Гэхдээ амар гацхгүй юм л та. Та нар үзэж байгаа хүмүүс жоохон гацчихаж магадгүй. За. За, Pumpkin God. Анхны Pumpkin God. Тэгээ guys, хэдүүлээ одоо нэг хүмүүсийн garden одоо base гэх юм уу, юу гэх юм аа, base. Base юм байна. О, base ингээ бүр өөрчилж болт юм шүү дээ. Damn, bro. Чэр бүр лааж штэ, bro. Йоо, бүр амар гоё харагч. За. За, дараагийнхан Pumpkin God те. За. Pumpkin God бол хэр хурдан гэдэг нас. За, энэ одоогор 30 мянган төгрөг, 300 мянган төгрөг хийсэн байна. За, тэгэнгүүт энэ болохоор сая бүр тгээс эхэлсэн. Тэгэнгүүт баг энэ 400 мянга болчлоо. Энэ тэгэнгүүт 200 мянга, 300 мянга баг үе давлаа. Ийм хурдан давна гэж байх уу бүр. Узаач та, энэ давлаа үе. За, хараа. Оо, damn, давж шүү дээ, бүр зүгээр нэг минут юм уу, минут секундэд л давж. За, 2.9 сард болсон. За, бүр rebirth маань бүр 71 болчлоо. Удах тусам ер нь бол илүү сайн болд юм байна. За, нэг дахиад нэг юу авчи, юу лээ? Нөгөө нэг Pumpkin God. God илүү юу лээ? Okay, нэрийг марчлаа. За. Бум. За. Одоо ингээл аваал ээж дээ. Гэтэ энэ тоглоом дээр AFK лах арга нь бол энэ tab билүү, энэ tab дээр дарвал. Гэтэ энэ тийм их мөнгө сайн олохгүй. Одоо энэ бараг минутанд 100 мянга олддог болчих байгаа юм шүү. А, нэр rebirth ээ. 70 rebirth чинь бүр 5.3 сая юм шүү дээ. За guys, би 70 дахь rebirth ээ одоо хийхээр хэмжээний мөнгөд болтлоо. Уулз. А, тэр үедээ уулзцгаая. За, bye. А, биш ээ, түр bye. Guys, зүгээр баг энэ бичлэгийг гяс зогсоогоол нэг хэдхэн секунд болоход зүгээр 8.2 саятай болчлоо. Би сая энэ юугаа авцсан байхгүй юу? Ой, 109 нэмэх rebirth чинь бүр 8.2 сая юм шүү дээ. А, Robux-аар юм байна. А, тийм амар OP юм гэж бас юу ах вэ те? Тий. Шо, тоглоом нь pay to win болчих шүү дээ. Болчихно гэж бол одоо болохгүй болчих. Сая бол pay to win гэсэн, та нар бүгд харсан. Yeah. За, энэ тоглоом бол надад бүр амар таалагч юм. Энэ баг Grow Garden эдрийг давхаар, гэхдээ ариш давхгүй л да. Grow Garden эдэртэй адилхан сонирхолтой, бүр амар гоё тоглоом байна. Аа, тэгээд бас тэгэр тэг мөнгөтэй болонгууд тэрнээсээ ингээ хурдан яах нь амар гоё яригд юм тий. 126 rebirth болсон байна. За, тэгээд баалар ч 250 юм байна. За, нэг мөнгө авал болчих байхаа. Мөнгө авал rebirth нь болол тий. За. Бум. Аа, хүрэг унаа. Гүгээд гүгээд. Skull guys, надад нэг санаа төрлөө. Ингээд бүх юунууд авангуутлаа яг ингээд зөвхөн нэг нэг ингээд тавьчих юм бол ингээд заавал ингээд тэ бүр ингээд амар лайтай ингээл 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 ингэж байгаа л, тэгэл энд нь ингэж байгаа л, энэ шонг мөргөө бол ингээл ингээл энийг нь ингэж ингээл заавал аваад тэгсчих санаадгүй гараал тийм амар зовхгүй бол зүгээр ингээд урагшлуулаа барьсан нь дээр юм байна тэ. Тэ guys, ганцаараа л яриад байна да. За, 10 саятай болцоор уулзах юм. Биш, 10 саятай болохоор уулзъя. За, бүр 13 саятай болоо наацаан гэж. За яа. Хамгийн амар нэр нь бол 70 rebirth. Хэд үлээ одоо эн чинь юу лээ? Shopping дээр 250 гэлүү? Нөгөө нэг баалар, аа, тийм байна. За, гяс нэг ганц хоёрхан rebirth хийчихье. А нэг 15 rebirth хийж та. Мөнгө аваад, за, болцсон, болцсон. За, нэмээ 35 rebirth хийчлээ. Бас ийм их тоо харах бас гоё шүү тий. За, баалрыг авсан. Одоо хэдүүлэнгийнх нь дараагийнх нь зорилго бол крипто гэд. Энэ крипто ингээд биткойн мөнгө үүд шүү дээ. Тэрийг хэлж ах шиг байна. Одоо тийм биткойнтэй хүүхдийг л хэлж ах шиг байна. Одоо энэ DJ цалины юм бах та. Crypto bro гэж байгаа юм байна бүр. Эдрийг дараа нь нарнаа. Эдрийг одоогор хэр сайн гэдэг мэдэхгүй байна. Яа. За. Энийг болохоор арай энэ тавьчих да. Арай удаж авсан энэ бодвол тий. За, ингээ мөнгө аваад л энэ да. A few moments later. За, саяныхыг би зүгээр ингээ lag болох гэж хэлээгүй шүү. Зүгээр тэгж хэлмээр санагдсан шүү зөө. Unlock all биш ээ. Pay to win тоглоомод ер нь бол би биендээ л ашигтай хийн шүү. За, ер нь хүмүүсийн юуг харна гэж сая хэлсэн шүү. Тэрийг мартчихъя. Sorry, guys. За. Тэн рэдэ гэнэ үү? Рэдэ гэсэн чи what the fuck? What the за, харуулчих болохгүй байхаа. What the fuck is that shit? Энэ одоо 2026 гэсний баахан юм юунууд байдаг шүү. Энийг admin abyss-аар авсан юм шиг байна. Тэг харъя да. Rebirth гэдэг. Тэгээ chop shop chop гинэ. Shop-н дээр байд юм болоо, харъя. Shop, shop. Тэгэхээр shop-нд байхгүй шүү дээ. Өө, дайн эн чин admin abyss-аар л юм биш шиг байна тий. Эсвэл нь юун дээр үж магадгүй, limited time Galaxy God Space гэдэг Flower Flower Spec. Яа, admin abyss-аар л өгсөн юм шиг байна. Индексийг харах юм бол надаа ер нь бол ингээл хамгийн дээр нь юу вэ? What the fuck? 1.9K X Exit дээр мөртлөө хамгийн амар нь гэсэн чинь Ники гэсэн. Exit гэдэггүй. Ямар хэлэхэд сони юм байна. Угаас энэ сая нэг юм claim гэдэг нэг юм олчлоо. Энэ мэдгүй аваад явах хэрэгтэй байх та. Seller berry-г нэг юм авчлаа. За. 88 хэдэн к гэж үү? 88 к гинэ. Тэгэхээр чи эн чи бүр амар гэсэн үг эсвэл. За, би энэ баалрын хайжууд тавиад үзье. Би эдрийнхаа нөгөө мөнгөнийх нь одоо хэр их мөнгө олдгийг сайн мэдэхгүй байхгүй. Тэр нөгөө 6M гэдэг юм шүү. За. Оо, битээ аваад бай. Энэ бол 400к байна. Энэ болохоор 300к. За, гүйцэх нь үү, яах нь харъя. Motion. Аа, гүйцэхгүй юм байна уу? Энэ нэг Royal King юм уу, Red Pumpkin хоёрын л нэг юм шиг байна. Killer Pumpkin билүү? Ингээд нэр нь жоохон хэцүү юм аа. Юу лээ? А, Pumpkin God гэсэн шүү. За. За, ер нь base-ийн өнгийг өөрчилнө. Мэ. Бум. Йоо, энэ нэр нь гоё шүү дээ баг. Gold гэж. Гэтэ энэ арай gold-ны өнгөтэй биш үү? Энэ амар гоё юм байна. Нийл ягаан өнгө яагаад ч юм амар гоё харагдаж байна. За, ингээд аваад аваад энэ болцсон. Би чи бодоодсэн чинь би одоо чи нөгөө сугуудыгаа авчил та. Тэ. Одоо noob-ыг авъя. Яаж авах вэ? Аа. Авчлаа. Юу? Юу вэ? Anyway, Нэг diamond энэ diamond-ыг энд тавьчих. Оо, diamond болд юм байна. Damn. За, одоо нэг diamond болдог юмтай болчлоо гэж. Yeah. За guys, ер нь бол энэ тоглоом нэг иймэрхүү юм байна. Тэгээ дараагийн бичлэгэн дээр энэ тоглоомоор ер нь бол цуврал эхлүүлэе гэж бодож юм би ер нь бол. Скол зүгээр ингээл нэг тоглоод хайчмаар тоглоом юм шиг байна. За, тэгээд энэ бичлэг таалагдсан бол like болон subscribe дараарай. За, тэгээд нөгөө giveaway enter хийчихсэн, би тэрийг ярина мартаад байна, guys. Sorry. Тэрийг одоо бүр giveaway видео гэж бичиж жагаад хийхгүй хийхгүй бол за, bye.